Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн. Өнгөрсөн жилээс эхлээд биостим гэж урдаг бол бид нэр хэрэгжилж байгаа. Энэ жил бид нар бол биостим урдаг бол энэ зүүн хүнсний ногоонд хэрэгэллээ, тарианд хэрэгэллээ, төмсөнд хэрэгэллээ. Одоо бол бид нар гаагаас бол төмс бол нэг 250-аас 300 центр угаас авч байна. Энэ бол өнөөдөр бол энэ жилийн хувьд бол бас манай энэ сэлэнгийн нутгаас гантай жил байсан. Гэхдээ бол энэ бордооны үр дүн бол өнөөдөр бол бас яг өнөөдөр ингээд 9 сарын өнөөдөр 21-нд хурааж авахт бол энэ бидний ургац бол ийм хэмжээнд байна. Тэгэхээр энэ бордооны үр ашиг гэдэг юм бол үнэхээр бол яг зөв зохистой хөгжлийн үе шатанд хэрэгэлт бол үнэхээр үр дүнтэй байдаг юм а гэдэг нь бол харагч байгаамаа. Цаашид одоо тариалжтай хэлэхэд гомот гэх гомот биогум тэр биостим ирэх бүгд адилхан. Бүгдээрээ эдний бие ондар компани хийж байгаа. Үнэхээр сүүлийн үеийн шинжлэх ухааны судалгаан дээр үндэслэн тийм бордоонууд. Бид бол үйлдвэрлэдэг одоо бид нар бол үйлдвэрлэдэг сүүлийн 8 жил энэ бордоог бол хийж байна. Яг эхний 2 жил нь бол туршлын жил байсан. Сүүлийн 5 жил яг энэ бордоо хийгээд бид ургас авч байгаа. Энэ бол хөдөлшгүй үнэн гэдгийг би бас агрын хүний хувьд, судлаач хүний хувьд бас хэлэх байна. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.